Сайн байцгаана уу? Сонсогч Сонсогч таман зүгээр шууд өөрийнхөө яриад бүр яриад дуусчих. Тэнгүүд нь шин орчуулчих за. За. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Намайг Бяхар Жалбуугийн Амар Заяа гэдэг 52 настай 3 хүүхдийн ээж байна. Тэгээд 2 охин маань Австрали улсад амьдран суудаг. Би өөрөө 10 настай хүүхдтэйгээ сая Австралиас 9 сард ирээд Монголдо Дархан хотод амьдарч байгаа. Миний боловсрол болоод Банк Санкуугийн Монгол Улсын их сургуулийн Банк Санкуугийн анги төгссөн. Банк Санкуугийн мэргэжилтэй. Одоогийн хийж байгаа ажил маань бол тээвэр логистикийн компани 2012 оноос өнөөдрийг хүртэл ажиллаж байгаа компанийхаа захирлаар ажиллаж байгаа. Би анх 2023 оны 11 сарын 16-ны өдөр Мөнх Чимэг багштайгаа Супер Жампын гайхалтай 8 дасгалыг орж суралцаад тэндээсээ би өөрийгөө олж таньж өөртөө итгэлтэй байх гэж ингээ хувь хүний хөгжил гэдэг сургалтыг анх сонсоод аюул сайхан баяртайгаар хүлээж авч ирсэн. Би тийм ч их өөрийгөө бас хүнд ойлгуулж хэлж чаддгүй нэгэн байсан. Одоо харин өөрийгөө буцаагаад харахлаар аюул ингээ хүнд ярьж чаддаг, хүнд ойлгуулж чаддаг, хамт олныгаа бас уриалж чаддаг, хүнд эргэн тойрондоо бас нөлөөлж байгаадаа маш их туйлын их баяртай байгаа. Тэгээд энэ Супер Жамп сургалтантайгаа учирсандаа үнэхээр их баярлалаа. Энэ хамт олонд ингээд гайхалтай нэг нь болоод ороод ирсэндээ өөртөө бүр туйлын их баярлж яваа. Сэтгэл амар хөдлөөд хөөрөөд байна. Намайгаа уучлаарай. Тэгээд ер нь одоо энэ Супер Жамп сургалтандаа одоо ингээд 12 цагийн сургалтаа ингээ үзэх үе болгонд ингээ сэтгэл минь догдлоод ингээ харах болгонд ингээд бүр ингээд хайр хүрээд байдаг. Тэгээд тэрэн дээр ингээд сургалт болгон дээр 1-ээс 3 дугаар байранд орж байгаа хүмүүсээ хараад догдлоод сэтгэл минь бараг л би тэн дээр гарч байгаадаа олон дэлхийн тайзандаа би явж байгаадаа гэж өөртөө бол мөрөөдөж ингээд догдож харж суудаг байсан. Өнөөдөр энэ сайхан үрээ тарьсан өөрийнхөө үр хэмээр өнөөдөр дэлхийн тайзныхаа нэгд орж чадсандаа туйлын их баяртай байна. За баяртай байна. Тэгээд энэ Супер Жамп сургалтыг анх ингээд надад ингээд одоо зааж боловсруулж одоо намайг хөвтөлж өгсөн хамгай сайртай багштай одоо энэ үрийн минь одоо биднэрт ингэж одоо арга замын минь зааж өгсөн Мөнх Чимэг багштай талархлаа илэрхийлье. Мөн одоо багшигаа ингээд тайзанд ингээд гарах тоолонд бид нар нь шавнар нь дандаа хайр хүрдэг, багшаараа бахархаж явдаг, багш нар нь бид нартай үлгэр дуурайлыг өөрийн биеэр өөрөөрөө яг үлгэрлэн дуурайлуулж үзүүлж чаддагт нь багштай хайртай шүү, талархтаа гэж хэлье. Мөн бас үүсгэн байгуулагч Давгүн багш, Петр Сэлкэн, Роберт Па багш болон одоо Монголдо оруулж ирсэн Саруул багштай мөн их талархаж явдаг шүү. За та нартай бас одоо миний нэг ганц үгийн Супер Жампасаа сурсан нь зүрхнээс зүрхэнд харцнаас харцанд сэтгэлээс сэтгэлд гэдэг энэ сайхан орой үгэнд би өөрөө дэвтэж өрөөл бусдаа энийгээ цацаж явдагтаа баярлалаа. Өчигдрөөс өнөөдөр сайн бай гэдэг урайгаа өдрөөс өдөрт хэрэгжүүлэн явж байгаадаа өөртөө бас талархалтай байгаа. Тэгээд өөртөө итгэх итгэл минь олон ундарч Супер Жамп сургалт хүн төрөлхтөнд хамгийн хэрэгтэй, хамгийн гоё ийм сайхан сургалтыг бидэндээ ингээд өнөөдрийг хүртэл ингээд 35 6 жилийнхаа түүхээр ингээд бид нартай ингээд хүрэж өгж байгаа үүсгэн байгуулагч бүх хүмүүстэй талархлаа, баярлалаа та нартай. Да, маш их талархлаа, Амрагч. Супер байлаа. Удачи дружбы с нами всегда. Богатство и счастье — это наша судьба. Я санитарий, поэтому у меня немножко вот так, да? Сегодня у нас же суббота, и в санитарии. И приветствую из Монголии, из санитарии, из Архангельска. Давай я сейчас буду переводить. Удачи и дружбы с нами всегда. Богатство и счастье — это наша судьба. Меня зовут Бяхар Жалбуу Амар Заяа. Я фаундер 2-го ранга. Мне 52 года. Я мама 3 детей. 2 мои взрослые дочери живут со своими семьями в Австралии. Я вместе с 10-летним сыном в сентябре этого года вернулся из Австралии на родину и сейчас проживаю в городе Дархан. Я закончила Монгольский государственный университет
по специальности банковское дело и финансы. Я в настоящее время являюсь директором собственной логистической транспортной компании, которой руковожу из 2012 года. 16 ноября 2003 года я встретилась с наставником Мукчемик. Я познакомилась с нашим 8 замечательных упражнений. Это стало началом больших перемен в моей жизни. Я искренне благодарен судьбе за то, что нашла это уникальное пространство развития самоосознанности, саморазвития. Когда я пришла в Суперджампе, моя цель была личности развития, улучшения навыков, публичных выступлений и укрепления уверенности в себе. Раньше мне было непросто полноценно выразить свои мысли и доносить их до людей. Но сегодня мои способности и развитие речи это улучшается, да, и способности и вера в себе растут каждым днем. Изменения положительно влияют на мое окружение. Я живу под девизом «Сегодня быть лучше, чем вчера». Каждый день я с благодарностью учусь из своего наставника, единомышленников, и развиваюсь вместе с ними, и это приносит мне огромное вдохновение. Когда я участвовала в ежедневных встречах АВЛ и слушала тройку лучших чемпионов, мое сердце наполнялось восторгом. Я представляю себя на этой сцене, мечтала однажды выступить в этом сцене. И вот сегодня это желание осуществилось. Впервые поднимаюсь на мировую сцену и произношу свои слова. Мое сердце переполнено радостью и гордостью за проделанный путь. Прежде всего выражаю глубокую благодарность моему дорогому, любимому красавицу-наставнику Мухчемик, который показал мне путь и научил, как правильно пояснить это в семье. Да? Видеть нас на мировой сцене – это всегда вдохновление. Потому что мой наставник 7-й раз тоже выступал на сцене, да, и поэтому наша команда на восторге. А также выразить признание и большую благодарность основателю программу нашей методики, да, Владимиру Довану, Петру Зилькину, Роберту Сару, которая принесла эту величайшего методику в Монголии. И мы всегда говорим, что мы делаем наше дело сердце к сердцу, глаза к глазах, и это нас вдохновляет. И всех благодарю, всех люблю и даю горячий микрофон величайшему легендарному нашему Артему Яровой.